Их Монголын эзэнт гүрний Хэрээд аймгийн Өдгөөгийн Дорногов аймаг нь говийн догшин ноён хутагт дулдуутын данзан арвжаагийн мэндэлсэн газар шашин болоод бичиг соёлын их хөвийн өлгийн нутгаас гадна замын үүдээс чойрыг дамжин их хүрээ ордог гүнж зам, чуулалт хаалганаас улаастаа ордог харчин бүхэ өртөөний зам химээх гадаад худалдаа соёл солилцооны чухал ач холбогдолтой түүхэн газар юм аа. Замын үүдийн хилийн бомд, хамрын хид, эргэлийн зоо, нүдэнгийн хонхор зэрэг нутгийн гайхамшгууд Дорноговийнхны нэрийн хуудасаа. Монгол брэнд морин өртөө 2022 уралдаанд Дорноговчууд нутгийн хүү ган хуйгийн ононг мордуулж байна. Ган хуйгийн онон Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат 19 настай малчин. Дорногов аймгийн Эрдэнэ сумын малчин, 2 дуурын малчин ган хуй гэдэг юм байна. Би Дорногов аймгийн Эрдэнэ суманд бол одоо үе дамжсан малчин хоо, ер нь бол 70-аад онд гэдэг нутагт үе дамжиж мал малчин хоо би. Манай Эрдэнэ сум бол одоо ер нь бахархууштай бол бөөрийн сувлалтай, элсэнтэй сувлалтай манай Эрдэнэ сум ярьж байна. Ер нь байгаль бас сайхантай газар, ургамал сайхан гарна. Уруугаад орж явах юм бол ургамал ногоо сайхан гарна. Манай хүн бол энэ Эрдэнэ сумын гон. Тэгээ энд одоо 10 гаруй жил мал малж бидээр мал малж амьдарч байна. За тэгээ том хүн маань онон одоо энэ морин өртөө уралдаанд оролцож байгаа оролцогч. Бага хүн нь болохоор одоо гарантай одоо дөрвөлээ амьдарч байна. Намайг Гавиг онон гэдгээ би Дорногов аймгийн Эрдэнэ суманд мал малдаг. 6 настайгаас л морин чихэлсэн уралдаан морьдаг. Энэ л байнга л морин ундаг. Энэ л морьтой холбоотой. Моринд чих хайртай. Би 2020 оны 2 дугаар ээлжид цэрэг татагдсан. Төв аймгийн Тэг 16 доо нэгтгэл даалгаасаа. Сая 2021 оны 10 сарын 15-нд халагдсан. Одоо ирээд нэг 3-4 сар л болчихсон. Хүүдээ хэлсэн байхгүй. Одоо ийм болж байна. Миний хүү ингээд Дорногоос хүү ороог байгаа юм байна шүү дээ. Миний хүү орох уу гэсэн чи өөх гоёор хүлээж авсан. Тэгээ ээж би үл чадна. Тэгээ ингээд энд оролцмоор байна гэж гисэн. Тэгээд ээж хоёр бид дөрвөө сууж ярьж агаад тэгвэл миний хүү явж байгаа бол одоо дурлж байгаа бол одоо явуулъя гэдэг. Өөрөө бол би чаднаа. Одоо энэ гоё юм би ормоор байна. Тэгээд бас энд орсноороо одоо танил талын дэх олны дунд одоо явах одоо хичнээн сайхан юм үзэж харах. Одоо энэ бол том аз завшаан. Хүн болгонд одоо ингээд тааралдаад өдөр болгон тааралдаад байдаг ч юм биш. Амжилт гэдэг бол хэн нэгнээс төрүүлж амжихыг амжилт гэж хэлж байгаа. Бүх хүн ингээд зэрэг ингээд алхаад одоо энэ хорвогийн бүх хүмүүс гүүхэн алхан бүгд ингээд явж байхад аль төрүүлж амжижсэн нь л энэ амжилт гэдэг юмыг л атгаж авдаг гэж ойлгодог. Тийм учраас би Дорноговоос хүн бүртгүүлээгүй байна гэдгийг мэдэнгүүт одоо хамгийн түрүүнд орохын тулд амжихын тулд одоо ингээд зохион байгуулагчтай хүмүүстэй холбогдоход танай аймгаас одоо тэдэн хүн одоо бид нар руу одоо ингээд орё гэсэн санал тавьсан байгаа. Яг өнөөгийн өдрийн байдлаар одоо яг одоогоор орсон алгаа гэнгүүт нь одоо тэр хүмүүсээс амжихын тулд одоо хоног өдөр одоо цаг минутыг одоо маш хурдан түргэнээр одоо тэгээд энд бүртгүүлээд ингээд одоо орохоор болоод ингээд яриад. Энэ бол том аз завшаан. Хожимдоо бид нар өөр хүүхэд одоо миний хүү ч гэсэн хожим хойно одоо том болсон хойно ч гэсэн тийм морин өртөө гэж Монгол хүн бол төрснийх морин өртөө 1000 км одоо ингээ мориор туулсандаа гэд үр хоочтоо ингээд ярих насан туршдаа ярих тийм том дурсамж тийм том юмд орж байгаа гэж ээж хоёр нь ч гоё сайхнаар хүлээж авсан.
өөрөө ч гэсэн эндээ их дуртай байгаа. Залуу хүүхдийг одоо урмын удаад дорногоо төлөөлүүлж ирэн дорногоохоо нэр хүндийн төлөөл хүүгээ оруулж байгаа дорногоо сум орохгүй нэхэр нь Манай аав чинь тийм дайчин л дээ. Энэ хийн гэсэн юм ал хийдэг. Чадна гэдэл яавал чаддаг тийм. Манай аав чинь төвөн болоор нэлээ явсан олон ч медальтай. Би одоо бас үргэлжлүүлээд пологийн тоглоо явж байгаа. за би ер нь өөрийн хоббиг бол одоо дорногоохоо эрдэнэ суманд ер нь тэмээ болоо гэдэг юмыг бас жоохон хөгжүүлэе гэж боддгийг тэмээг ер нь бас жоохон хөгжүүлэе гэж боддгийг ер нь цагийн бэрхшээл гэсэн төвчээр хатуужил сайтай мал ер нь бол мал малнаас онцгой мал ер нь тэмээг жоохон тэмээний талыг жоохон тиймэрхүү яадаг. Би тэгээд эрдэнэ сумын поло малог ивент тэгдэг. Поло тоглоод эрдэнэ сумдаа 4 төрүүлсэн. Улаанбаатарт нэг 2 төрсэн. Дорногов аймгийн нэг бүсийн тиймэрхүү юмд очиж нэг хүрэл медаль авчихсан. За би чинь 9 оноос хойш би дааж одоо малсан да ер нь тэгээ 9 оноос хойш амжилттай бол 14 онд мянгат малчин 19 онд аймгийн аварга малчин болсон. Ер нь малж амьдрах бол одоо хамгийн жаргалтай, хамгийн сайхан хүн өөрөө л малдаа одоо тэр малж байгаа малдаа хүн өөрөө дурлаад өөрөө сэтгэл гаргаж чадах юм бол малаар амьдарч байгаа бүхэл хүн сайхан амьдарч байна. Хамгийн гол нь хүн өөрөө хичээл зүтгэлтэй тийм л байх хэрэгтэй. Тэгвэл бүх хүн сайхан байна. Тийм учраас одооний энэ залуучуудыг би маллаасай, малдаа хайртай дуртай байгаасай гэж боддог. Хайртай дуртай байх юм бол бүх амжилт хүнийг одоо юу гэдгийг одоо алтар гавьяа байд юм уу сайхан амьдрал аз жаргал бүх юм араас нь дагаал ингээл бүх юм сайхан байдаг. Манай хүний авааштай талг бол ер нь ажилч хөдөлмөр хичээнгүй ер нь өмнө нь тавьсан зорилготой хүрнэ гэж зүтгэдэг ер нь. Сумын мандаа дуучаа. Агсрандуулах ажнаа дүүрэн хаттерaan амгаа шаргах чиммэнэр талыг сэрээгээд хүллэгийн сайныг шилж унаад хөөхө тэнгэрийн дорогой хууж явна хөө. Тэгээ манай эцээс урлаг соёлдоос их дуртай хүн. Дуулж хөрдөх дуртай. Тэгээ намайг бас тим юмд их явуулдаг. Би ч өөрөө нэг дуулах дуртай болохоор. Уурага буйдыг уран эзэмшээд удам сайтай гэж магтуулж явна хөө. Энийг ханганы 엄마는 멀리가 한다. эрби минь тогтоол жавхатада. 또 당신의 나선에 넣고다가 эргэсэн нар надад цалига тайда. 당긴 바울 타임에된 더혼 아위 할들 맞는 хөргөцрүүлээд Морина яаж хахад чи үгээр хэлхий аргагүй ба шүү дээ. Тийм сайхан өөрөө тийм сайхан. дэргай хууж явнахоо энийг ханганы 엄마는 멀리가 한다. эрби минь тогтоол жавхатада. 또 당신의 나선에 넣고다가 эргэсэн нар надад цалига тайда. Үнэхээр Монгол хүн гэдэг ямар мундаг хүч төвчээртэй зөрөгтэй ямар мундагын тэр баг төвийн шим хуу гэмээр охтууд жоохон охтууд хүүхнүүд огт морь баг унаагүй гээд ингээд ярилцж байгаа тэр залуучууд тэр Монгол хүний төвчээр хатуужил гэдэг бол үнэхээр мундаг. Тийм өндөр хэмжээнд тийм олон хоногоор одоо тэгж өдөрт 100 км явдаг одоо тэгээд тэр морь манай Монгол морины тэр юу гэдэг бол хичнээн мундаг байна. Сайхан байна. Хүний төвчээр хатуужил хэрэгтэй юм шиг үлээ. Ер нь бол зориг төвчээр хатуужил би энийг таван чадна гэсэн тийм зорилготой хүн ер нь явж байгаа нь. Тэгэхгүй хоёрын хооронд энэ төр бол яг юм бол замаасаа тэгж няцах юм бол ер нь хэцүү юм шиг үлээ харж яхад улсуудыг.
Тэгээ ер хөнгөн жинтэй хүн байвал хараад дээр юм уу гэж надад хувьд тэгж бодсон. Хүн жинтэй болсоо ч нөө морь малн хүртэл хэцүү малдаа хэцүү. Нэвтрүүлэг үзээд бол одоо ингээл айгүй хогшоол ингээл баярлал одоо тэн дунд өөрөө уралдаж байгаа юм шигээр ингэж гоё одоо үздэг байхгүй юм. Одоо би бас өөрөө орох их сонирхолтой байгаа. Ер нь бол орё гэсэн сонирхолтой байсан. Тэгээд одоо энэ жил орсон хүүхэн жижиг учраас жоохон манараа бага учраас одоо хүүгээ оруулцуулъя. Залуу хүүхд юм чинь миний өвөө бас юм үзэг хараг гэж бодож байна. Дараагийн уралдаанд нь бодлоо одоо өөрөө орох бас их сонирхолтой байгаа. Тэгээд эхний дугаар одоо хоёр дугаарыг бол би бол яг одоо ингээд шимтэн үзчихсэн. Анхандаа болохоор яаж оролцохыг нь одоо бас сайн ойлгохгүй гар одоо тэгэл ингээл энэ гоё бүр тэр хүмүүсийн чинь одоо голд нь одоо бүр за би энэ миний хүн шүү одоо энийг одоо ингээд төгөртөгөө хоёлаа яриад энэ миний тамир чинь би энэ хүнд одоо дэмжиж байгаа гэдэг ингээ хоорондоо бүр ярилцаж ингэж үздэг байсан. Одоо дараагийн дугаарыг бол миний хүү орж байгаа учраас би бүр их элен шимтэн үзэж нутаг орныхоо хүмүүст болон аймаг сумын таньдаг талын бүх хүмүүст одоо ярьж бахархаж ингэж үзэх одоо тийм завшаан тохиож байгаа. 6 сар юм уу 7 сарын үед хойш нь хайрхан луга морьтой явъя гэж бодож байгаа 200 км. Тэгээд нийшээ тийшээ өртөөлөл нийшээ тийшээ морьтой явж л үзэндэй л гэж бодчих. Цаашдаа Дорногой аймгийн гэхгүй ер нь улсын хэмжээнд энэ залуучууд энэ морин өртөө уралдаан гэдэг юмд одоо ингээд сайн ороод мормалаа унаад идлээ те. Миний хүү бас энэ олон залуучуудын гүүр болж өгөөсэй гэж бас дотроо бас тэгэж бодож дэмжиж байгаа. Хангаар явахад дууд даваа ихтэй хад ус тэгэл нэг бартаа ихтэй ах тэгэл ер нь энэ зүүн сайн бэлдэндээ л гэж бодож. За манай аймгийн хувьд бол одоо бас энэ жил дэлхийн морьтнууд төслөөс одоо санаачлан зохион байгуулж байгаа. За морин өртөө одоо өртөөчлсөн энэ уралдаанд манай Дорногов аймгийн Эрдэнэ сумын Иншүү багийн одоо малчин адуучин онон маань бас оролцож байна. Тэгээ онон маань энэ удаагийн одоо тэмцээн уралдаанд аймаг орон нутгаа бас төлөөлөн анхлан бас оролцож байгаад бол аймаг орон нутгийн удирдлагын хувьд бол бас баяртай байна. Манай аймгийн хувьд бол харилцаа холбооны чиглэлээр ялангуяа энэ морин өртөө энэ өртөөчлсөн жилийг бас тухайн цаг үед бас гүйцэтгэжсэн юм онцлогтой. Манай аймгийн одоо мандах сум харчин өртөө гэж бас 1920-ад оны энэ цаг үед одоо харилцаа холбоог өртөөчлсөн байдлаар хүргэхэд бас энэ гол үүргийг гүйцэтгэжсэн гэж одоо түүхэнд бас үлдсэн байдаг. За ингээд Дорногов аймгийнхаа иргэд та бүхнийг Дорногов аймгийн Эрдэнэ сумын Иншүү багаас энэхүү одоо морин өртөө тэмцээнд оролцож байгаа Иншүү багийн адуучин ононг дэмжээрэй гэж хүсэж байна. За би хүүгээ ер нь хүмүүжил хатуужаа сайтай гэж боддог өөрийнхөө хувьд. Миний хувьд Дорногийнхоо нэрийг бол ер нь гарганаа л гэж бодож итгэж найдварлал гэж л явуулж ийн хүүгээ би. Энэ тэмцээн уралдаанд энэ гоё юмд Дорногийнхоо анхдагч нь болж явж байгаад бас баяртай байгаа би өөрийнхөө хувьд. Миний хүү бол мундаг ямар ч гэсэн уралдаан тэмцээнд амжилттай сайн оролцсон гэдэг тэгж байгаа учраас тэгээд сайн оролцоорой. Миний хүү мундаг ч чадна. Энэ морин өртөө гэдэг тэмцээнд орж байгаа 21 аймагаас орж байгаа хүмүүстээ амжилт хүсье. Тэгээд бэлтгэлээ сайн хангаарай, сайн хичээгээрэй гэж хэлмээр энэ да. Цэргийн албанд сурсан хатуужил эцэг эхийн олгосон манлайлах чадвар хоёр нь ононгийн бусдаас ялгарах онцлог шинж байх нь дамжиггүй. Говийн хүү хангай нутгаар өөр уяаны ондоо уяатай 30 хүлгээр 1000 км замыг туулах урт холын уралдаан өмнө нь хүлээж байна. Залуунаас зөрөгтэй ижилсдэгч туршлага гихч зүйлээс хуруу дарам хойно явдгийг санаж бэлтгэлээ сайтар хангаарай. Онон төлөөлөгчийн гэрээгээ өртөө бүрийг түүчэлэх болтугай. Монгол брэнд морин өртөө